Хөтөлбөрөөр орон нутгийн мэдээгээр үргэлжилж байна. Дорноговь аймгийн замын үд суманд иргэд түрээслээд өмчлөх боломжтой орон сууц ашиглалтад орлоо. Замын үд сумын соён багийн 6 дугаар багт баригдсан тухайн барилга нь 288 айлын 9 давхар 4 болоог бүрэн зутгамал гэдгээр онцлогтой. Одоогоор 144 айл түрээслээд өмчлөх нөхцөлтөөр байранд оржээ. За өнөөдөр замын үд сум дээр бид бүхэн ажиллаж байна. За өнөөдөр бид бүхэн энэ түрээсийн орон сууц гэж хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаа. Энэ хөтөлбөрийнхөө хүрээнд замын үд сумынхаа өргөдөл материалаа өгч бүртгүүлж, хүсэлт гаргасан иргэдээ сонгон шалгаруулж, за мөн одоо сонгон шалгаруулалтын үндсэн дээр тэнцсэн хүмүүстэй орон сууцныхаа олгох одоо энэ үйл ажиллагааг суглаа хэлбэрээр зохион байгуулж, шударга нээлттэй хэвлэл мэдээллийн болон одоо нийт замын үд сумынхаа ард иргэдийн яг нүдэн дээр ингэж зохион байгууллаа. Тэгээд 144 айлын түрээсийн орон сууц хөтөлбөрийг бол одоо бас Дорноговь аймгийн орон нутгийн хөгжлийн сангийн дэмжлэгтэйгээр ингээд хэрэгжүүлж байна. Тэгээд энэ хөтөлбөрийг цаашид бас Дорноговь орон сууц орон нутгийн өмчт аж ахуйн тооцоод үйлдвэрийн газартайгаа хамтран одоо ирэх онд тасалтгүйгээр хэрэгжүүлэхээр ингээд зорилго тавьсан байгаа. За энэхүү төслийг хэрэгжүүлэхэд бол орон нутгаас газар зохион байгуулалтын төлөвлөгөө болоод дэд үтцийн асуудлыг шийдвэрлэх үндсэн дээр төр үеийн түншлэлээр бас хэрэгжүүлж байгаа ийм төсөл байгаа. Дорноговь аймгийн Мандах наран хороололт 2000 гаруй айл амьдарч байна. Үүний 318 түрээслээд өмчлөх нөхцөлтөөр орон сууцанд оржээ. Бусад аймагуудаас урьдчилан хэрэгжүүлсэн түрээслээд өмчлөх нөхцөлтэй иргэдэд орон сууцжуулах хөтөлбөрөө Дорноговь аймаг цаашдаж тасралтгүй явуулахаар төлөвлөсөн байна.